Бас маань өөрөө бас энэ хуйлаа хурдан оруулж ирээч гэж бас шаардмаар байгаа юм. Тэн дээр яг нэг юм нэмж хэлэхэд маны тогтолцоо зүрхэн халамжийг давхар ингэ авч явд тем билээ. Халам тэгээд нөгөө улс төрчдийн бас нэг юм. Тэгэхээр халамжийг ингэ нэс салах хэрэгтэй гэдэг хувийн хувьд бол тэгж боддог. Дээрэс нь юу гэхээр яг өнөөдөр дэлхий дээр хамгийн том тулгамдаад байгаа асуудал нь өөрөө гэхээр нөгөө төрөлт багасад насжилт ингэ нэмэгдэж байгаа. Тэр үүнтэй холбоотой нэг залуучууд удаан ажиллаж нөгөө тэтгэрчдийн мөнгө төлж штеп. Тэгэхээр жишээ нь Вьетнам ч юм уу зарим нэг улсууд яа тэгэхээр нөгөө амарчих тэтгэмж гэж олгодог. Тэр нь юу гэхээр магадгүй төрөлтийн ингээ нэмэгдүүлэх боломж нөгөөдөлтэй байж магадгүй. Тэгэхээр бид нар зөвхөн нэг талаас нь биш нөгөө талаас нь одоо яг хөгжсөн орнууд төр болж байгаа асуудал нүүр энэ ихгүй юу? Насжилттай холбоотой. Тэгэхээр энийг яг ингээд аль салбарта яаж үйлдвэрлэх ингээд явах уу гэдэг дээр бас маш нухацтай бодох хэрэгтэй гэж байна. Төрийн нарийн бичгийн дээр танаас асууя л да. Хуримтлалын тогтолцоо гэвэл ингээд нэлээд өчтэй яриад тал талууд хэлээд штэ. Одоо байгаа хууль дээр хүсвэл гэж орж ирсэн байгаа бох те. Ямар концепцээр явж ийн а шууд энэ хувийн тэтгэврийн сангууд руу төр мөнгөө